Шидэт хар бүрийн тос хэмээн нэрлэгдсэн Алхалая бүтээгдэхүүний талаарх мэдээлэл өгөх гэж байна. Энэхүү бүтээгдэхүүн үнэхээр одоо нээрээ ид шидтэй юм гэсэн чинь үнэхээр ид шидтэй юм байна. Юу вэ гэхээр энэ бүтээгдэхүүнд 117 нэр төрлийн одоо амин жим эрдэс бодис агуулагдсан байдгаас гадна, за та бидний хамгийн сайн мэдэхгүй байгаа нэг зүйл бол тимохинон гэдэг бодис энэ дотор байдаг гэнэ. Энэхүү компани яг оруулж ирж байгаа энэ шидэт хар бүрийн тосны тимохинон нь бол 89 хувьтай байх нь. Харин гадуур бол маш олон төрлийн хар бүрийн тос байдаг. Тэрхүү хар бүрийн тосонд байдаг тимохинон нь 5-аас 40 хувьтай байдаг байна. Тимохинон 89 хувьтай байна гэдэг бол ямар учиртай вэ гэхээр антиоксидант үйлдэл нь маш өндөр учраас үрэвслийг хурдан дардаг, бодисын солилцоог сайжруулдаг, дархлааг дэмждэг. За, түүнээс гадна Монголд хүн болгон шахуу нэгээс хоёр давхар өвчтөй болчихсон байгаа. Тэр нь юу вэ гэвэл сахарын өвчин, за төрөл бүрийн хорт хавдар, за ходоодны өвчин, за элэгний БЦД вирус, за дээрээс нойр бочирхай, экзем, харшил, үе мөч гэх мэтчлэн маш олон нэр төрлийн өвчинд монголчууд бид нэрвэгдээд байгаа. За, тэгвэл тэрхүү өвчлөлийг гайхалтай бууруулдгаараа ид шидтэй болж нэрлэгдсэн эд байх нэ. Хамгийн гол нь бидний одоо коронавирус тусаад одоо бүгд зүрх судасны асуудалтай болчоод энэ тэнд элэгсний одоо тэгээд өвчтөй болчоод шаналж байгаа монголчууд бидэнд хамгийн сайхан таатай мэдээ бол энэ шидэт хар бүрийн тос байж байна. Бас нэг зүйлийг хэлэхэд олон улсын стандартын эрүүл мэндийн шаардлагыг хангасан энэхүү олон сертификатыг авснараа алдартай байх нь. За, түүнээс гадна Монгол улсын за биологи эвлэгт хүнсний бүтээгдэхүүнийг худалдаалж болно гэсэн одоо бүртгэлийн гэрчилгээ хийгээд хяналт шалгалтаар орсон. Эргэлзэлгүй хэрэглэж болно. Би ч гэсэн өнөөдрөөс хэрэглэж эхэлж байна. Танд эрүүл энх, сайн сайхныг хүсье.